шинэ коронавирусын халдварын нөхцөл байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар та бүхэндээ мэдээлэх өдөр тутмын өнөөдрийн 2020 оны 1-р сарын 27-ны мэдээлэл эхэлж байна. Өнөөдөр дэлхийд дахин бүртгэж байгаа коронавирус халдварын өнөөгийн байдал авч хэрэгжүүлж байгаа төр засгаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. Мөн дараа нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сергей Диордеца гишүүн орнуудад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байгаа зөвлөмж арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. За, эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга боён жаргал эмнэлгийн байгууллагуудын бэлэн байдал хэрхэн хангагдж байгаа талаар болон салбар дундын хамтын ажиллагааны талаар мэдээлэл өгнө. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн тандал судалгааны албаны дарга Амсэлма хариу арга хэмжээний бэлэн байдал хүсүүтийн хийж гүйцэтгэж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл өгнө. За, 2020 оны 1-р сарын 27-ны 10 цагийн байдлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байгаагаар өвчлсөн хүний тоо 2796. Нас барсан хүний тоо 80. За, үүнээс бүгд найрамд хятад ард улсад 2761 тохиолдол, хөлийн чандад бусад орнуудад 35 тохиолдол бүртгэгдээд байна. Нас баралтуудын хувьд энэ 80 нас баралтын хувьд бүгд найрамдах хятад ард улсад бүртгэгдсэн байна. За, бүгд найрамдах хятад ард улсын эрүүл мэндийн яамны мэдээгээр 461 хүн сэхэн амьдруулах тасагт эмчлэгдэж байна. Бүрэн эдгэрсэн дараа 49 хүн байна гэсэн мэдээлэлтэй байна. Өвөр Монголд 7, Манжуурт 2, Шилийн голд 1, Ирээнд 4 с жигтэй тохиолдол бүртгэгдээд байна. 1 сарын 25-ны бүртгэгдсэн байдал. За, Монгол Улсад шинэ коронавирусын халдвар бүртгэгдээгүй. 1 сарын 25-нд салбар дундын багийнхны хийсэн үнэлгээгээр Монгол Улсын шадар сайдын 8 дугаар журмын дагуу хийсэн үнэлгээгээр эрсдлийн зэрэг дундаас өндөрч шилжсэн байна. За, бүгд найрамд хятад ард улсын 30 мужи Макао, Хонконг, Тайван, Сингапур, Америкийн нэгдсэн улс, Солонгос улс, Япон, Непал, Вьетнам, Франц, Канада, Австрали, Малайз гэсэн 14 орнд халдварын тохиолдол бүртгэгдсэн байна. С жигтэй гэж үзэж байгаа 9 орн байгаа юм байна. Филиппин, Оросын холбооны улс, Мексик, Итали, Англи, Финланд, Герман, Колумб, Бразил. За, та бүхэнд 1-р сарын 23-24-ний пүрэв баасан гаригуудад бид бас мэдээлэл хийж ажилласан байгаа. Ингээд 1-р сарын 24-нд улсын онцгой комисс оролцсон байгаа. 1-р сарын 25-ны хагас өдөр нийслэлийн онцгой комисс оролцсон байгаа. 1-р сарын 25-ны хагас өдөр эрүүл мэндийн сайд, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч хамтран халдвар төвчин судлалын үндэсний төвийн тусламж үйлчлэгээний бэлэн байдлыг шалгаж зөвлөгөө өгж ажилласан байгаа. 1-р сарын 26-ны нэм гарагт өчигдөр засгийн газрын ээлжид бус хуралдаан хуралдсан байгаа. Ингээд улсын онцгой комиссийн болон засгийн газрын хуралдаанаас гаргасан шийдвэрээс та бүхэнд багцаж танилцуулъя. За, 1-р сарын 24-ний улсын онцгой комиссийн хурлаас гарсан шийдвэрээр эрүүл мэндийн сайдад эмнэлгийн тусламж үйлчлэгээний бэлэн байдлыг хангах, эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмжийн бэлэн байдлыг бүрэн хангаж, шаардлагатай тохиолдолд резидент эмчнэрийг бэлэн байдалд байрлахыг, иргэд олон нийтэд хандсан цаг үеийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг нэг цэгээс бодиттой хүртээмжтэй хүргэх үүргийг өгсөн байна. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайд Баатар Улирал ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр 2020 оны 1-р сарын 27-ны өдрөөс 3-р сарын 2-ны өдөр хүртэл түр хаахыг өчигдрийн засгийн газрын ээлжид бус хуралдаанаар үүнийг өргөжүүлээд мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, ихтэй сургуулиуд, секц дугуулан дамжаа мөн автомат тоглоомын газар, PC тоглоомын газруудын үйл ажиллагааг мөн бүрэн хаах шийдвэр гарсан байгаа. Тогтоосон хугацаанд суралцагчдад сургалтын хөтөлбөрийн дагуу мэдлэг олох ажлыг цахим хэлбэрээр зохион байгуулах арга хэмжээ авахыг даатгсан байна.
Шаардлагатай санхүүжилтийн асуудлыг шуурхай шийдвэрлэхийг сангийн сайд Хүрэлбаатарт. За ингээд бүгд найрамд хятад ард улстай хилдэг хөлийн бомтуудаар зорчигч тээврийн хэрэгсэл болон явгнаар зорчих иргэдийн хөдөлгөөний асуудлыг холбогд ном журмын дагуу засгийн газрын хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэх асуудлууд гэсэн ийм шийдвэрүүдийг гарсан байгаа. Ингээд өчигдрийн засгийн газрын хуралдааны шийдвэрийг манай хэвлэхэн өргөнөөр дамжуулж бас мэдээлэлтэй байгаа ч гэсэн гол шийдвэрүүдийг дахин танилцуулъя. Шинэ коронавирусын эрсдлээс өрчин сэргийлэх, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах, эмнэлгийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, хувийн хамгаалах хэрэгсэл, онцлогоор ариутгал халдваргүйтгэлийн бодис судалдан авах, эмч эмнэлгийн мэрэгжилтний илүү цагийн хөлс, унаал шатхуун шаардлагах зардлыг засгийн газрын нөөц сангаас гаргахыг сангийн сайд Хүрэлбаатарт. Дипломат харилцаа олон улсын гэрээ хэлэлцээрийн хүрээнд бүгд найрамд хятад ард улстай хэллэх, хөлийн авто замын бомтоор зорчигч тээврийн хэрэгслээр болон явгнаар зорчих иргэдийн хөдөлгөөнд төр хугацаагаар хязгаарлалт хийх, хил орчмын дэглэм хяналтыг сайжруулах асуудлыг 2020 оны 1-р сарын 28-ны дотор шийдвэрлэхийг гадаад харилцааны сайд Цогтбаатар хил хамгаалах ерөнхий газрын дарга Гомсор нарт даалгах суугаа. Бүх шатны сургалтын байгууллагын хичээл, сургалтын үйл ажиллагааг төр хугацаагаар хаасантай холбогдуулан олон нийтийг хамарсан соёл биеийн тамирын нэгдсэн арга хэмжээ зохион байгуулахгүй байх, хүүхдийн цуслан болон тоглоомын газруудыг ажилуулахгүй байх, кино үзүүрийн газарт 18 наснаас доош насны хүүхдийг оруулахгүй байх арга хэмжээ авахыг аймаг нийслэлийн засаг дарга нарт даалгах суугаа. Шинэ коронавирусын халдварын нөхцөл байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар бүх нийтэд үнэн зөв мэдээлэл шуурхай өргөж байхыг эрүүл мэндийн сайд Саран гэрэл, халдвараас өрчин сэргийлэх чиглэсэн мэдээлэл сурталчилгаа сэрэмжлүүлэх зөвлөгөөг хэвлэл мэдээллийн хэрэгслээр өмчийн хэлбэр үл харгалзан шуурхай үн төлбөргүүд дамжуулах, нэвтрүүлэх ажлыг зохион байгуулахыг засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дарга ганц зөрөгт даалгах суугаа. Амьсгалын замын цочмог халдвар томуу төсөлд өвчнөөр өвчлсөн 5 хүртэлх насны хүүхдээ эмнэлэгт эсвэл гэрээр асарсан ажил хөдөлмөр эрхэлж байгаа эцэг их асран хамгаалагчдад 5 хүртэлх хоногийн цалинтай чөлөө олохыг төсвийн байгууллагын дарга захирал нарт даалгаж, хувийн хвшлийн байгууллагын ажил олгогч нарт зөвлөсөөгөө бүгд найрамд хятад ард улсын Ухаан хотод сурч байгаа Монгол иргэдэд татаж авах асуудлыг судалж шийдвэрлэх талаар холбогд арга хэмжээ авахыг гадаад харилцааны сайд Цогтбаатар зам тээврийн хөгжлийн сайд энх хамгаалал нарт даалгасгаа гэсэн ийм улсын онцгой комиссийн болон засгийн газрын ээлж бус хуралдааны шийдвэрүүд гарсныг та бүхэндээ танилцууллаа. Ингээд эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, халдварт өвчин судлалын үндэсний төв болон бусад холбогдох байгууллагууд 24 цагаар өндөржүүлсэн байдалд ажиллаж байна. Эрсдлийн зэрэг бол өндөрч шилжсэн байгаа. Энэ дашрамд бас хэвлэл мэдээллийнхээ хэрэгслэр дамжуулж та бүхэндээ хандхад үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор бол манай урд туршид тохиолдлын тоо одоо өдрөөр биш цагаар нэмэгдэж байгаа. Эрсдэд бол маш ойрхон бодитоор ирсэн байгаа. Гэхдээ мэдээллийг одоо мэрэгжлийн албаны хүнээс авч мэдээллийн найдваргүй их үүсвэрээс зайлс хийж сандарч төвдлгүй тайван байж өрх гэрийн түвшинд та бүхэн өөрсдийг болон ойр дотныхоо хүмүүсийг хэрхэн хамгаалах мэрэгжлийн байгууллагуудаас өгж байгаа энэ одоо мэдээлэл арга дадал суралцаж ажиллах шаардлагатай байна. Хийх боломжтой зүйлсээ та бүхэн эдгээр зөвлөмж мэдээлэл үндэслэн хийгээрэй. Сенсац хөөх, сенсац тараах шаардлага байхгүй. Ер нь бол бас хэвлэл мэдээллийн хэрэгсэл ялангуяа захим орчинд харахад бол нэлээд одоо санамсаргүй зориудын гэдэг нь үл мэдэгдэх байдлаар одоо ташаа мэдээллийг, илт ташаа мэдээллийг тараах явдал их байна. Тэгэхээр бас зөрчлийн тухай хуулийн 6-гийн 21 зааснаар хүний нэр төр алдар хүнд хуулийн этгээдийн ажил хэргийн нэр хүндээ гутаанд оромжсон худал мэдээллийг нийтэд бэлгэсэн эсвэл мэдээллийн хэрэгсэл нийтийн сүлжээгээр тараасан бол хувь хүнийг 2000 нэгжтэй тэмцэх хэмжээгээр торно гэсэн юм заалт байгаа. Хамгийн гол нь энэ заалтнаас гадна өнөөдөр бидэнд мэдээллийн сувгаа нэг байлгах, чөлөөтэй байлгах, бодитоо зөвлөгөө, сэрэмжлүүлгийг өгөх ийм шаардлага байх. Одоо энэ сувгийг маань ийм илт ташаа ач холбогдолгүй мэрэгжлийн бус гадна дотны
одоо ийм үүсвэрээс авч тарааж байгаа бидний үйл ажиллагаанд бас хортой сөргөөр нөлөөлөх гээд байгаа учраас та бүхэндээ энийг дахин сануулж байгаамаа. Зүгээр ганц жишээ дуртахад одоо нэг 38 секундын бичлэг тарж ин энтер гээд юмнууд бол байгаа. Тэгээд та бүхэн бас авах гэхийн ухаанаар энэ асуудал хандж байгаа гэдэгт бид нар бол итгэлтэй байгаа. За ингээд хөтөлбөрийнхөө дагуу Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Ноён Сэргээд яваад цаг өрөө. Эхлээ мэдээлээ. Good morning, everybody. So, what I want to say, first of all, I was participating during this weekend together with ministry staff, and also visit of NCCD, and we reviewed the preparedness of Mongolia, and I really feel myself much better than last week. I think Mongolia is really doing perfect job in prepared to the possible importation and response. So those data also which today I was sitting nearby Dr. Tsogbatar, he shared, this is the most, I would say, latest data which WHO also have. Today we have 2,796 cases all over the world. Of them 35 only outside China, and 80 deaths. Okay, so this is data the same between Ministry of Health and WHO. So we also trying now to keep this your updates regular, for you to be completely informed. The good news again that now this week Mongolia will be completely equipped also with diagnostic capacity, because our friends from Japan are sending us diagnostic reagents. Okay. Translate. Come close. Та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Коронавирусын дэлхийн гарч байгаа тохиолдлын тоо бол одоо цогтоотор даргын хэлсэнтэй Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас адилхан байгаа. Та бүхэн сонссон 2797 тохиолдол гарсан байгаа. Эдгээрээс 80 нас барсан. Тэгээд Хятадаас гадна 35 орн бас энэ өвчлөлийн тохиолдлыг бүртгээд байна. За та бүхэн бас мэдж байгаа хагасаа өдөр 25-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мөн эрүүл мэндийн яамны удирдлагын баг эрүүл мэндийн сайттай хамт хөсөөдтөр халдвар түвшин судлалын үндэсний төв дээр очиж бэлэн байдлыг одоо газар дээр нь үзэж танилцсан. Тэгээд тэрний дараагаар бол бас ер нь бол бэлтгэл ажил сайн явагдаж байгаа юм байна. Бэлэн байдлын одоо шин сэргэж байгаа халдвар болон цар тахлын бэлэн байдлын ажлыг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч тэр эрүүл мэндийн яам дээр одоо өдөр тутам хийгддэг ажил. Тэгээд тэр одоо ажлыгаа одоо яг жинхэнэ бодит байдалд нь оруулах энийг төлөвлөгөөнүүдэд идэвхжүүлэх ийм ажиллагаа хийгдээд эхэлсэн байна. Тэгээд лабораторийн бэлэн байдлын хувьд ч гэсэн бид нар одоо бэлтгэлтэй болж байна. Энэ 7 хоногт онцлогоо аваад баталгаажуулах боломжтой болно. Тэгээд баталгаажуулсан одоо сорьцоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын лавлгаа лабораториудад явуулж дахин баталгаажуулах юм ажиллагаа явуулна. And today just I was a little bit late because I had teleconference with my regional office, which updated me on the recent guidelines which I recommended to the all countries to start, and I'm confirming that all initial preparedness actions are implemented in Mongolia according to the all WHO recommendation. In addition of that, from our latest update, you can see our very evolving recommendation and guidelines all the time. So we will be continuing sharing with them, and they are published on the website. It's also related to the strengthening of our screening activities and the entry and exit points. Thank you. And government is doing it very well. Саяны өнөөдрийн одоо хэвлэлийн хурал дээр бас жоохон оройтож ирсэн учир нь бол бид бүсийн захирал болон бүсийн мэргэжлэнтэй бас видео конференц хуралтай байлаа. Тэгээд тэр
уулзах хурлын үеэр одоо ярьж байгаа мэдээлэл нь манай оронд хийгдээд эхэлсэн байгаа. Жишээлбэл одоо бэлэн байдлын үйл ажиллагаа гэхэд эрүүл мэндийн яамнаас бол анх тохиолдол бүртгэгдснээс хойш одоо бүр 3 дахь удаагийн эрсдлийн үнэлгээ хийгдээ явж байна. Энэ эрсдлийн үнэлгээг бол Монгол Улсын шадар сайдын 08 дугаар тушаалаар дагуу одоо эрсдлийн үнэлгээ хийгдээ тэрнийхээ дагуу хариу арга хэмжээний төлөвлөгөөндөө тодтогдол хийгээд явж байна. Тэгээ бэлэн байдлын үйл ажиллагаа гэдэг дээр бол саяны хурал дээр ч гэсэн ярьсан зүйл бол одоо эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлыг хангах, эмнэлгээ шалтгаалсан халдвараас аль болохоор сэргийлэх, тэгээд хөлийн мэрэгжлийн хяналттай хамтран хөлийн нэвтрэх зэгүүд дээр тандалт скрининг судалгааг бол эрчимжүүлэх ийм үйл ажиллагаа орж байгаамаа. Тэгээд мөн байнга одоо хийгддэг бас нэг ажил бол олон нийт болон бусад салбарыг одоо нэгдсэн нэг мэдээлэлээр хангах явдал юм аа. That's all for me. За, сайн байцгаана уу та бүхэнд өглөөний мэнд төрхийн юуны төрөнд иргэдэд зөв үнэн зөв мэдээллийг шуурхай хүргэх чиглэлээр хамтарч ажиллаж байгаа хэвлэл мэдээллийнхаа бүх байгууллагуудаас тодорхойл илэрхийлье. За бид бол эрүүл мэндийн яамнаас анхны энэ мэдээллийг авангуудаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо боловсруулсан төр зөвлөмжийн дагуу бүх зөвлөмж заавраа боловсруулад ингээд ажиллаж байгаа. Бүх зөвлөм зааврыг боловсруулж холбогдох эрүүл мэндийн бүх байгууллагуудаа түгээсэн. За ингээд эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдээ бүгдийн сургалтанд бол хамруулж шатраатаагаар сэргээх болон дадлагжуулах сургалтуудыг зохион байгуулж байна. Орон нутагт онлайнаар бид нар бол сургалтыг зохион байгуулж ажиллаж байгаа. За эрүүл мэндийн сайдын албан даалгавар гарсан 19 гэсэн дугаартай энэ эмнэлгүүд бэлэн байдлаа хэрхэн хангах уу, эмч эмнэлгийн мэрэгжилтэн эмнэлгийн хэрэгсэл, ариутгын бодис, тоног төхөөрөмжийн бэлэн байдлыг хангах талаар үүргэжүүлсэн ийм албан даалгаврыг гаргасан байгаа. За үүнээс гадна бид нар бас холбогдох мэрэгжлийн эмч нарын багийг бүрдүүлээд ийм зөвлөх эмчийн багийг гаргасан тушаалыг мөн эрүүл мэндийн сайдын тушаалаар баталгаажуулаад одоо бол онлайнаар эмч нартай зөвлөгөө өгөөд ингээд сургалтыг зохион байгуулаад явж байна. Цаашдаа бид нар үнэхээр шаардлага гарах юм бол газар дээр нь очиж ажиллах зөвлөх эмч нараа мөн томилсон байгаа. За мөн яаман дээр бол ажлын хэсгүүд тодорхой чиглэлүүдээр бол байгуулж ажилласан. Хэвлэл мэдээллийн чиглэлээр ямар үйл ажиллагаа явуулахын эмнэлгийн тусламж үйлчилгээний чиглэлээр, тандал судалгааныхаа чиглэлээр, санхүү төлөвлөлтийнхаа чиглэлээр гээд энэ чиг тодорхой ажлыг хариуцсан ийм ажлын хэсгүүдийг байгуулад ингээд ажиллаж байгаа. За бид бол энэ шинэ коронавирусын өнөөгийн байдал дэлхийн түвшинд ямар байна? Бидний бэлтгэл ямар хөө байгаа? Бид одоо болзошгүй эрсдлээс хамгаалахын тулд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байна? Цаашдаа ямар арга хэмжээ авах шаардлагатай байна вэ гэдэг асуудлаа Улсын онцгой комист 24-нд Монгол Улсын засгийн газрын хуралдаанд 26-ны өдөр хэлэлцүүлж холбогдох шийдвэрүүдийг гаргасан. Сая манай цогтой дарга энэ шийдвэрүүдийг бүгдийг нь бол хэлсэн байгаа. За эрсдлийн үнэлгээг бол холбогдох мэрэгжлийн байгууллагуудтайгаа хамтраад эрсдлийн үнэлгээгээ хийж байгаа. Энэ эрсдлийн үнэлгээ бол дундаас дээш өнөөдрийн байдлаар бол өндөр гэсэн энэ төвшөнд байгаа нь гол нь бол бид нар энэ бүгд найрамдах хятад ард улсын манай улстай хилэлдэг мужуудад өвчлөлийн тохиолдол бүртгэж байгаатай холбогдуулаад ийм бол эрсдлийн үнэлгээг бол хийж ажиллаж байгаа. За бидний гол анхаарах юм бол иргэд рүү чиглэсэн зөв зөвлөм зөвлөгөө хийх иргэд энэнийг бол биелүүлэхэд бол чиглэж байгаа юм а. Ерөөсөө дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад улс оронд хэрэгжилж байгаа өгч байгаа гол зөвлөмж бол хамгийн гол нь гараа сайтар савндаж тогтмол угаа. Тэгээ зүгээр усан дүрээд орох гэж маш сайн савндаж тогтмол угааж байгаа ч гэсэн зөвлөмж байна. Хоёрдугаарх нь болохоор амны хаалтыг тогтмол хэрэгжүүлээрэ зүүж хэрэгтэй гэсэн энэ зөвлөмж. Гурав дахь нь болохоор бусад одоо энэ өвчин гарсан улс оронд зорчихгүй бай гэсэн энэ гол гурван зөвлөмжийг бид бол энэ хэвлэл мэдээллийн бүх хэрэгслээр нийгмийн сүлжээгээр мөн бас өөрөн телефоны компаниудтай хамтарч хүмүүсийн гар утсанд бол мэдээллийг түгээж байгаа. За гар утсанд мэдээлэл түгээхэд хүмүүс бас Монгол үсгээр явуулаач гэсэн ийм зөвлөл санамжийг биднэрт өгсөн байсан. Энэ бол Монголын нөгөө гар утас хэрэгжилж байгаа хэрэглэгчдийн маань
хэрэглэгэн дээр Монгол Улсгээр очсон фонд нь танигддаггүй байх ийм зүйл бас байгаа учраас ухаалаг утас энтрээс энэ утасны хэрэглгээтэйгээ холбоотойгоор бид нар энэ мэдээлэл бол одоо Кирилл үсгээр шууд явах боломж бас муутай байгаа гэдгийг бас хэлье. За ер нь бол та нар бүгд л мэдж байгаа. Альва халдвар төвчин гарахад хамгийн гол ер нь улс орон даяар дэлхийн нийтээр баримтлагдаг гол үндсэн дүрм бол байгаа. Энэ нь юу вэ гэхээр мэдээллийн нэгдсэн удирдлагатай байх ёстой. За энэ нэгдсэн удирдлагаар бол бид хангаж ажиллаж байгаа гэж үзэж байгаа. Мэдээллийн урсгал бол нэг байх ёстой. Энэ нэгдсэн нэг урсгалыг зөв оновчтой бодит мэдээллийг шуурхаа хүргэхдээ бид бол анхаарч ажиллаж байна. Дараагийн нэг гол анхаарах зүйл бол хөдөлгөөнийг тодорхой хэмжээгээр хязгаарлалт хийж хянжих ёстой гэдэг. За энд бол бид нар яг энэ хөлийн хяналтын байгууллагуудтайгаа хамтраад энэ хилээр орж байгаа гарч байгаа хөдөлгөөндөө бол өвчний анхны тохиолдол бүртгэгдснээс хойш маш сайн хяналтыг тавьж ингээд явж байгаа. Энтэй холбоотойгоор энэ сургууль цэцэрлэг үзүр үйлчилгээний байгууллагууд тоглоомын газруудад энэ хязгаарлалтуудыг хийж төр хугацаагаар 3 сарын 2-ны хүртэлх хугацаагаар энэ тусгаарлалтыг бол сургууль хичээлийг бол ингэж хаасан байгаа. За онцлогооны хувьд бол бид хамгийн түрүүнд асуумж тандалт судалгаа яг л Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ямар зөвлөмж өгч байгаа яг энийг дагаж л явж байгаа. Асуумжууд, тандалт судалгаанууд хийж байгаа. Бодит үзлэгүүдийг бол хийгээд бодит үзлэгээр маш өндөр халууртай байгаа, ханиалгаж байгаа, бие сул байгаа, уушигны хатгаагаар хүндэрч байгаа ийм тохиолдлууд байна уу гэж энэ бүх үзлэгийг бол хийж байгаа юм байгаа. За ер нь онцлогооны энэ вирусын онцлогооны талаар өмнө та нарт бүх мэдээллийг өгчээсэн. Манайх бол 21 үүсгэгчийг бол тодорхойлж чадж байгаа. 120 олон улс бусад байгууллагуудтай манайх бол энэ сүлжээгээр холбогдож ажиллаж идэг. Шинжилгээгээ манайх улирал тутам бусад лавлгаа лабораториудад баталгаажуулж явж идэг учраас өөрийнхөө улс орны онцлогоон дээр бас эргэлзэх зүйл бол байхгүй маа гэдгийг бас хэлье. За дараагийн нэг зүйл бол эмнэлгийн бэлэн байдал тэр сайдын баталсан албан тушаалыг албан даалгавар болон холбогдох тушаалуудыг үндэслээд бид нар бол бүх эмнэлгүүдээр тусгаарлах өрөөнүүдийн бэлэн байдлыг хангаж ажиллаж байгаа. За энд эрүүл мэндийн яамнаас болон халдвар төвчин судлалын үндэсний төвийн одоо тандалтын багийнхантай хамт эмнэлгүүдэд очиж үнэлж яг бэлтгэл байдал нь ямар байна, эмнэлгийн хэрэгслийн нөөц нь ямар байна, унаа шатхууны бэлэн байдал мөн бас хэрвээ өвчний тохиолдол бүртгэлдээд ороод ирэх юм бол энд эмч мэрэгжлүүдний мэдлэг ямар вэ, хэнийг хизээ яаж дайчилж ажиллахын нөөц маань ямар вэ, хэрвээ энэ өвчин бүр тархах юм бол бид нар аль аль мэрэгжлийн эмч нарыг хаана дайчилж ажиллах вэ гэсэн энэ төлөвлөгөөнүүдийг бол гаргаад ажиллаж байгаа. Эмнэлгүүдийн тоног төхөөрөмж, ялангуяа амьсгалын аппарат, хүчил төрөгчийн аппаратууд, хүчил төрөгчийн сүлжээнүүдийн үйл ажиллагааг бол ингээд хянаад ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. За гадаадд байгаа оюутнуудын асуудал бас та нар энэ нийгмийн сүлжээгээр нэлээд яригадаад байгаа. За бүгд найрамд хятад ард улсын ухаан бол 31 оюутан Монгол улсын иргэн байгаа гэсэн мэдээлэл бол биднэрт байгаа. За энэ дээр бол гадаад харилцааны яам, зам тээврийн яам, эрүүл мэндийн яам болон халдвар төвчин судлалын үндэсний төвийнхэн бол холбогдох арга хэмжээг бол авч бэлтгэлүүдийг хангаа явж байгаа. За бид бол хятадын талтай бол холбогдож ажиллаж байгаа. За юунд гадаад харилцааны яамны өгсөж байгаа мэдээлэлээр бол тэнд байгаа оюутнуудыг эмчийн үзлэгт бол хамруулах энэ бүх ажлыг бол хятадын тал бол ингээ хариуцаад хийж байгаа гэж үзэж байгаа. За бид хэрвээ хятадын тал бол энэ олон улсын эрүүл мэндийн дүрмээрээ бидэнд бас энэ иргэний авах зөвшөөрлийг өгөх юм бол бид нар холбогдох арга хэмжээний дагуу иргэдээ авах бүх бэлтгэл ажил нисэх баг, онгоц нисэх баг мөн бас дагалдаж явах эмч эмнэлгийн мэрэгжилтэн давхар судлаачийнхаа бэлэн байдлыг бол ер нь бол хангаад ингээд ажиллаж байгаа. Гэхдээ иргэдэд хандаж хэлэх нэг зүйл байна. Хэрвээ энэ хүүхдүүдийг энэ иргэдээ бид нар татах ийм боломж гараад бид иргэдээ авсан тохиолдолд олон улсын дүрмийг л баримталж ажилланаа. Бид яг тусгаарлана. Нууц үеийг дуустал бол халдвар төвчин судлалын үндэсний төв дээр бол тусгаарлалтыг бол хийн. Тийм учраас энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр
болон тэр иргэдийн ар гэр эцэг эхүүд хүүхдтэйгээ уулзсан ч гэдэг юм уу ингээд янз бүрийн байдлаар эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаанд ер нь энэ холбогдох байгууллагуудын мэрэгжлийн хяналтын эрүүл мэндийн байгууллагын болоод бусад хэлийн хяналтын байгууллагуудын үйл ажиллагаанд хүндрэл учруулахгүй маш хүндэтгэлтэй иргэнийхээ үүргийг биелүүлж ажиллахыг бол та бүхнээс хүсэж байна. Тэгээд хэвлэл мэдээллийн хэрэгслэр маш бодиттой үнэн зөв мэдээллийг л шуурхаад түгээхтэр бол бид анхаарч ажиллаж байгаа. Та бүхэн бас энэ чиглэлээр ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Бид бол иргэдээ айлгаж сандраахыг бол хүсэхгүй байгаа. Тайвшруулад хит ийм назгааруулахыг хүсэхгүй байгаа. Яг бодит байдал ямар байгаа, иргэн ямар үүрэгтэй, ямар оройтойгоор ажиллах ёстой бэ гэдгийг хэлж байгаа учраас иргэд өөрийгөө болон гэр бүл үр хүүхдээ хамгаалах энэ ажилдаа бид нартэйгээ хамтарч ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Баярлалаа. За, амтнаа бодлоо халдвар төвчсөн судлалын үндэсний төвийн танд судалгааны албаны дараа. За тэгэхээр бүгдээрээ өдрийн мэнд хүргэе. За манай дарга нар ихвчлэн одоо халдвар төвчсөн судлалын үндэсний төв эрүүл мэндийн яам Монгол улсын бэлэн байдлын талаар тодорхой мэдээллүүдийг өглөө. Тэгэхээр бид нар бол эрсдлийн үнэлгээ гэдэг бол Монгол улсад уг халдвар зөөвөрлөгдөн орж ирэх эрсдэл хэрэг байна вэ гэдэгт үнэлгээ хийж байгаа. Өнөөдөр өвчин гарчаад үнэлгээ хийгээгүй орж ирэх эрсдэл хэрэг байна. Монгол улс бэлэн байна уу? Бэлэн байхын тулд юу хийх вэ гэдэг дээр үнэлгээг бид нар урд төршид одоо өвчл бүртгэж эхэлсэн өдрийн мэдээллийг авсан өдрөөсөө эхлээд хийсэн. Тэгээ одоо 3 удаагийн эрсдлийн үнэлгээ хийж энэ үнэлгээгээр бол тухайн одоо халдвар бүртгэгдсэн бүс нутагт өвчлөлийн байдал, за тархалтын байдал, хүндрэл, нас орол тохиолдлын тодорхойлолтоор одоо бүртгэж байгаа өвчний тоо бол эрс нэмэгдэж байгаа учраас бид давтан эрсдлийн үнэлгээг хийж бэлэн байдлаа хангах үйл ажиллагаагаа тохируулж явж байгаамаа. Энэ Монгол улсын шадар сайдын журмаар батлагдсан эрсдлийн үнэлгээ болвол эрсдлийн төвшин бүр тохирсон хариу арга хэмжээ хэн яаж авах гэдгийг тодорхой заасан байдаг учраас бид энэхийн дагуу үйл ажиллагаа явуулж ажиллаж байна. За халдвар төвчин судлалын үндэсний төв болвол олон улсын эрүүл мэндийн дүрмийн үндэсний зохицуулагч байгууллага учраас салбар хоорондын байгууллагуудын хоорондын харилцан уялдаа холбоог бэхжүүлэх, тэднийг мэдээлэлээр хангах шаардлагатай үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагт 24 цагийн дотор мэдээлэх эрх үүрэг бүхий байгуулгаа. Энэ үүргийнхээ дагуу бид нар одоо энэ мэдээллийг хийх аль болох одоо халдвараас сэргийлэх арга хэмжээг болвол салбар хоорондын байгууллагуудаа чиглүүлэн ажиллах үйл ажиллагаа зохион байгуулж ирлээ. За тэгэхээр бид нар өнөөдөр миний та бүхэнд гол хэлэх гэж байгаа зүйл бол түрүү манай дарга нар ярьлаа. Бид одоо өнөөдрийн хүртэл энэ одоо с ิจ гтэйгээд авсан тохиолдлуудаа зөв оншуулсан уу? Энэ төр асуудлаар одоо сошиалоор одоо буруу зөв мэдээлэл явж байгаа учраас тэн дээр би баазрыг тайлбар өгье гэж бодож байна. Бид нар Хэлийн нэвтрэх цагийн хяналтыг сайжруулах, бусад бүх дэлхийн эрүүл мэндийн байгууллага, номхон лайн баруун бүсийн улс орнуудтайгаа ижилхэн одоо арга хэмжээг авч хэлийн нэвтрэх цагийн бол хянаж байгаа. Тэгэхээр хэлийн нэвтрэх цаг гэдэг маань буян тухай боомт байж байна, вагоноор одоо хойд алтан булгийн боомт байж байна, замын үүдийн боомт, бусад одоо боомтуудаар бүгд найрамд хятад ард улсын өвчл бүртгэгдсэн тухайн мууч нутгаас орж ирж байгаа өвчтнүүдийн эрүүл мэндэд хяналт тавьж өвчтнүүдийн одоо эрүүл мэндийг хянахтаа энэ одоо өвчний үед илрэх зонхлох шинж тэмдгүүдийг асуусан асуумж, за дээрэс нь бол бид нар онгоцноос буугаад ирэхээр нь бол термокамераар халууныг үзэх энэ үйл ажиллагаануудыг хийж байна. Бид нар онгоцонд явахт нь нисэх буудлын IPS програмаар бол онгоцонд одоо өвчтөн илэрхнэ үү гэдгийг бол онгоцонд явахт нь мэдээлэл авч чадж байгаа. За тэгээ энэ хэлбэрээрээ яваад анх одоо 6-аас 8-наас хойш бол 6-7 өвчтнийг бол тусгаарлаж халдвар төвчин судлалын үндэсний төвд бол оншийг тодруулсан. За ингэхдээ бол буян тухай нисэх онгоцны буудлын өвчтнийг тусгаарлаад манайхаас одоо халдварын төрөний машин авчирч зориултын одоо бокс бүхий тусгай тасаг палатанда авчирч тусгаарлсан. За тэгээд онцлоход бол түрүү манай дарга нар хэллээ. Манай халдвар төвшин судлалын үндэсний төв Монгол улсын вирус судлалын лаборатори бол дэлхийн глобал сүлжээнд холбогдсон мэдээлэлээ солилцдог, шинжилгээгээ үргэлж баталгаажуулж байдаг ийм лабораторид
Тэгээд манай лабораториор бол одоо гол нь томоогийн улирал явагдаж томоогийн одоо дэгдэлт дэлгийд техник болж байгаа энэ үед томоогийнхаа халдвараар одоо өвчлөж үгүй юу гэдгийг шинжлэх, томоогийн үүсгчийг үзэх, А, Б хүрээний вирусуудыг үзэх, дээр нь одоо амьсгалын замын цочмог халдварын вирусуудыг үзэх, нийт одоо 20 гаруй вирусуудыг бол үзэх хүчин чадалтай лабораторио. Түүнээс гадна манай энэ лабораториуд бол Японы засгийн газрын тусламж дэмжлэгтэйгээр Японы халдвар төвчний үндэсний хүрээлэнгийн дэмжлэгтэйгээр Монгол улсад 4 салбар лаборатори аймагуудад ажиллаж байна. Орхон, Дархан, Ховд, Дорнод аймагт бол салбар лабораториуд маань мөн л одоо хилээрээ орж ирж байгаа сэжигтэй өвчтөн гарвал шинжлэх бас хүчин чадалтай байгааг та бүхэн ойлгох хэрэгтэй. За одоогоор бол бид нар шинжилгээ хийгээд энэ одоо вирусуудын халдвар илэрч гэнэ үү үгүй юу гэдгийг илрүүлэхэд ирсэн одоо 6-7 өвчтөнд бол цөмөрөнд нь томоогийн А хүрээний вирусууд, Б вирус, амьсгалын замыг үүсгэж вирусууд илэрсэн. Тэгээ илэрсэн гэдгийг бид нар одоо тухайн өвчтөе, халуунтай, хатгаатай орж ирсэн өвчтнөө тухайн одоо вирусын халдвар гэж үзээд тэр вирусын халдварыг эмчилгээгээр нь эмчлээд эрүүлжүүлээд гаргасан байна. Тэгэхээр манай лабораторийн шинжилгээ бол баталгаатай найдвартай. За түүнээс гадна бид түрүү хэллээ Японы засгийн газрын тусламжтайгаар үйл ажиллагаа явуулдаг гэдэг. Энэ одоо шинэ коронавирус талдвар бол ер нь одоо шинэ байгаа учраас онцлогооны асуудал дэлхийн нийтийн анхаарлын төвд өндөр хөгжил бүхий улс орнууд бас эхний онцлогооны тестүүдийг гаргаж байна. Тэгэхээр бол одоо PCR тестийг бид нар одоо Японы засгийн газартайгаа хамтарч ажиллахын хувьд санал хүсэлтэд тавиад манай улсад одоо бас хэрэгтэй байна гэж хүсэл тавиад хамтран ажилладаг ажиллагааныхаа хүрээд одоо өнөө маргаашгүй коронавирусыг онцлогтой болох гэж байна. Энэ бол бас манай вирус судлалын лабораторийн хамтын ажиллагаа, тогтмол үйл ажиллагааны үр дүн. Яагаад Япон улс Монгол улсад энэ шинэ гарсан тест онцлогоо өгчөөний үхээр бидний лабораторийн үйл ажиллагаанд итгэдэг учраас манай лабораторийн шинжилгээнүүдийг баталгаажуулж байдаг манай лаборатори учраас Монгол улс бол хийж чадна гэж үзэж хүн одоо хүндэтгэлтэйгээр бидний тусламж үзүүлж байгаа нь бидний бас бахархууштай үйл явдал болж байна. За тэгээд түүнээс гадна би эрсдлийн үнэлгээ Монгол улсад орж ирэх эрсдэл маань маш өндөр боллоо. Хил залгаа улс орнуудад уг халдвар бүртгэгдсэн учраас бид өнөөдөр эрсдлийн үнэлгээний өндөр гэсэн үнэлгээ ирсэн учраас бүгд бол мэргэжлийн төв байгууллагууд, мэргэжлийн одоо яамдууд идэвхжлийн горимд ажиллана гэдэг ийм шийдвэр байдаг учраас бид 24 цагийн үйл ажиллагаанд орсон. 24 цагийн утас ажиллуулж байна. 24 цагаас хайшил одоо сэжигтэй дуудлага гарнууд тэнд очиж тухайн өвчтөнд тусламж үзүүлэх бэлэн байдлаа хангачаад байна. За бид нар нэг юмыг онцолж хэлэхэд 24 цагийн утас ажиллуулахад манай ард иргэд маш идэвхтэй утаснаас бол асуулж авч байна. За эхний үед бол одоо 5, 10, 20, 30 байсан бол одоо хоногтоо 140, 50, 200 хүн бол асуултад асууж байна. Тэгэхээр бидний бас ярьж байгаа мэдээлэл ард иргэдэд нэг талдаа хүрч байна гэсэн. Хоёр талдаа бол манай ард иргэд бас маш сайн ойлголттой энэ халдварын талаар өөрсдийгөө болон бусдыг хамгаалахад бид одоо бэлэн байх ёстой гэдгээ мэдж байгаа бас олзуухустай бас нэг мониторинг хийж байгаа үйл ажиллагаа болж байгаа. Тэгэхээр энэ утсыг бол бид нар нээлттэй зарлаж байгаа 8008 6829 утсаар үйл ажиллагаа явуулж байна. За бид нар бол би нэг зүйлийг мэдээллийг байнга авч байгаагийн хувьд нэг зүйлийг онцолж хэлэхэд бид нар урд нь одоо сэрэмжлүүлэг юмаа явуулж байхдаа энэ өвчин маань томуу төс өвчнөд төстэй томоогийн одоо шинжээр илэрч байгаа шүү ард иргэдийн анхаар гэдэг зөвлөмжийг өгчээсэн бол бас өчигдрөөс энэ маань шинэ учраас юм нэмэгдэж өөрчлөгдөд байгаа. Гэхдээ нэг өвөрмөцөөр одоо бүр өөрчлөгдөхгүй нэмэлт мэдээлүүд орж ирж байна. Тэгэхээр бол бид нар бас энэ эмнэлэг зүйн шинж тэмдгийн коронавирус талдварын үед одоо Хятад эрүүл мэндийн байгууллагын хүмүүсээс авч байгаа мэдээлэлээр гэдэс ходоодны хямрал тийм ээ суулгах, зүрх, уушиг, чэжээр өвдөх энэ шинж тэмдгүүд бас эхний үед илэрч байгаад тэгээд томоогийн хүндэрсэн хатгаа хэлбэрээр явж байна гэж үзэж байна. Тэгэхээр би яагаад энийг хэлж байгаа юм гэхээр гадагшаа яваад ирсэн улсууд бүгд найрамд Хятад ард улс ялангуяа өвчл бүртгэгдсэн улс орноор аялаад ирсэн хүмүүс маань иймэрхүү одоо ходоод гисний хямралын шинж тэмдэг илрүүд бас одоо өөрийгөө хянах эмнэлэг төзөөлөх үйл ажиллагаагаа бас зохицуулах хэрэгтэй гэдгийг би сануулж хэлье гэж бодож байгаамаа. За тэгээд бид нар бол үргэлж 24 цагаар гадна дотны мэдээллийг авч улс орондоо болж өгвөл энэ халдварыг оруулахгүй байх тал дээр анхаарч ажиллаж байна. Тэгэхээр энэ бол маш их өргөө хүрээтэй тарж байгаа учраас орж ирэх эрсдэл маань их өндөр байна гэдгийг ард иргэд маань анхаарч бүгд санал зэрэмжтэй байхыг та бүхнээсээ хүсье.
Одоогоор халдвар түвшин судлалын үндэсний төв дээр гаднаас эмч мэргэжилтэн бол дайчлаагүй байна. Ер нь энэ бол эрсдэл учраас хэрвээ одоо эрсдэл болоод халдвар бүртгэгдэж орж ирээд байдал одоо нэлээд хүнд болоод ирвэл нөөцийн судалгаа гэж хийдэг. Бид нар нөөцөө бүрдүүлэхийн тулд оюутнуудаа судалгааг авч одоо хүн хүчний шаардлагатай үед оюутнууд техник гарсан эмч нараа өөр одоо арай хөнгөн ажиллаж байгаа улс хувийн хвшлийн эмч нараа ажилуулна. Тэгэхээр бид нар нөөц төлөвлөгөөндөө энэ хүмүүсээ ажилуулахаар одоо бэлтгэлийг болоод хангаад сургалтанд одоо хамруулах үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм. Онцлог асууж амсгахмаар. За сон суурин газар байгаа хүмүүс бол яг одоо халуураа түүний тэр шинж тэмдгийн мэдрүүд өрхийрүүл энэ төвөнд чинь ингээд бас нэг халуунаа үзүүлээд нэг арай нэг онцлог боломж юм байна. Тэгэхээр Монгол Улсын тухайд хөдөө орон нутагт бас нэг малчин иргэд гэх байна шүү дээ. Тэгэхээр тэднийг ер нь яаж хэмжиж байгаа юм бэ? Сумын эрүүл мэндийн төвийн элчнэр бид нар онлайнаар сургалт хийсэн байгаа. Тэгээд бүх сумуудад хариуцсан багийн эмчнэр бол ажиллаж байдаг учраас бид нар тэр чиглэлээрээ зөвлөгөөгөө явуулж байгаа. Наадхан саяхан тэр нэмээд хэлсэн чинь одоо чинь бидний хувьд яг 5 өдөр бол дунд зэргийн эрсдэлтэй ус байсан бол 2 хоногийн өндөр зэргийн өндөр эрсдэлтэй болчихно шүү дээ. Тэгэхээр ер нь яг эрсдлийг тооцоод харахад хэрвээ өвдсөн ч юм уу за өвчнөөс сэжигтэй тохиолдолд одоо за би эргэн үеийн хувьд надад интэрлээ гэж ямар арга хэмжих юм бэ? Нэг бол тэр эмнэлэг рүү би хандаж эмнэлэг болох юм уу? За эмнэлэгээс нэг ч юм уу ирээд намайг үзээд тусгаарлах юм бол энэ дээр ямар арга хэмжих? За бид нар маш чухал асуулт асууж байна. Тэгэхээр бид нар бол ер нь өвчл бүртгэгдсэн цагаас хойш ард иргэдтэй сэрэмжлүүлэг бүргүүлж байгаа. Тухайн иргэн маань одоо ямар нэгэн хүндэрсэн хатгаа миний сая хэлсэн эмнэлзэн шинж тэмдэг илэрхээсээ өгнө. Тэр иргэн маань одоо хавьтал болж үгүй юу гэдгийг судлах хэрэгтэй гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөж байна шүү дээ. Өвчл бүртгэгдсэн нутаг дэвсгэр улс орноор аялаад ирсэн өвчтөнтэй хавьтал болсон хэмээн тийм иргэн хүндэрсэн хатгаа би энэ одоо хүндрэх юм бол аль болох одоо өөртөөгөө хавьдаж ойртох хүний тоог цөөн байлгах үүднээс маш хүнд байвал аль ойр эрүүл мэндийн байгууллаганд дуудах хэрэгтэй. За хөнгөн ингээд гадуур явжсэн бол одоо маска зүгээд бэлигээ өмсөөд тэгээд эрүүл мэндийн байгууллагатаа хандах ийм зөв чиглэл бид нар ихснээс хойш хэлээд байгаа шүү дээ. Ер нь бол хандаж очих хэрэгтэй гэж ойлгоод байна шүү дээ. Би энэ байдлаас болоод байна шүү дээ. Би хүнд байвал түргэнээ дуудаж үзүүлэх хэрэгтэй. Үнэхээр одоо миний түрүүний хэлсэн яг өвчтэй хүнтэй хавьтчаад өвчтэй хүнтэй үйлчилж байсан хүнтэй тэр эмнэлэг зүйн шинж тэмдэг илэрсэн хүнтэй хавьтлуулсан бол өөрийгөө тусгаарлаж дуудах хэрэгтэй, түргэн дуудах хэрэгтэй гэдгийг хэлээд байгаа. Зүгээр байцгаад гинтгээ одоо хаяны томоо хүрвэл бид эрүүл мэндийн байгууллагад хандсан шүү дээ. Санхүү өвчтний шуурхай хуралдаанаар олон нийтийн хамс үйл ажиллагааг шийдвэрүүдийг гаргалаа. Тэгэхээр яг одоо хэдэн улсууд одоо өөрийнхөө цаана ирсэн баярыг боловч гэдэг чинь ийм харамж явж байгаа. Тэгэхээр Монгол улс одоо 2 сарын 25-6-нд нас сар шинийн баярыг тэмдэглэхэд байна. Яг энэ үеэр жилдээ одоо тийм хоол хоёрын хүмүүсийг хоорондоо ингэж яг сүлжээ болоо явдаг шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөлд ер нь сайн шийдвэр авсан бол олон нийтийн хамаарсан үзэгдэл яг юу тухайд онцлог байгаа. Тэгэхээр тэрнээс гадна одоо энэ 7 төрлийн коронавирус гэдэг байна шүү дээ. Өмнөх 6 төрлийн вирусаас хоруу чанар нэмслийн байдал нь байнасаа гэдэг чинь өвчтөд яг нислэг нь хэр хүндрээ. Тэгэхээр зүгээр ганц коронавирус биш ер нь шинэ халдвар гэдэг тохиол таанаас санах хэрэгтэй. Шинэ халдвар хамаагүй одоо цартахж чадаагүй шинэ юмд бол хүн бүр мэдрэг байх юм тийм ээ. Бид нар өөр одоо хамаагүй вирусүүд ямар дархалтай ч байдаг юм уу. Тийм учраас шинэ халдвар учраас халдварлах индекс бол өндөр байна. Ягаад гэвэл хүн бүр тэр мэдрэг байх юм шүү дээ. Хоёрдугаар бол бид нар энэ халдвар одоо энэ өвчтөд бүртгэгдэж байгаа улс оронд өдрөөс өдөрт маш түргэн тахастай явж байгаа учраас бид нар тахах одоо юу нь бол маш өндөр байна гэж үзэж байгаа юм. За тэгэхээр одоо энэ вирус маань яг тэр нэгэн нэг юм бас тодорхой судлагдаагүй хязгаарлагдмал байгаа. Ер нь бол коронавирусын төрлийн вирус байна гэдгийг тогтоочод байж байна. Тэгэхээр хамгийн гол нь одоо шинэ юм учраас хүн ард маань мэдрэг байгаа хинч тусч болоо гэдэгт бол асуудал байна. За хоёр асуулт хариулах тийм олон нийтийн үйл ажиллагаа гэдэг бид нар энэ дээр бол үзүр үйлчилгээ тоглолт олон нийтийг хамарсан хурал зөвлөгөө уулзалт тэнцээ энэ бүгдийг бол оролцоод янз бүрийн одоо дугуйлан секцүүдийг бол ер нь хорно гэж үзэж байгаа. Иргэдэд өгч байгаа зөвлөгөө бол бид нар хүүхдүүдэд дагуулад олон нийтийн газраар олон хүн цугларсан газраар энэ төр явахыг бол аль болохоор
зогсоогооч гэсэн шийдвэр өгч байгаа. За энэ 3 сарын 2 гэдэг хугацааг бол бид нар яагаад гаргасан бэ гэхээр хамгийн нэгдүгээр энэ томоогийн одоо энэ өвчлөл нэлээ өндөр байдаг ийм улирал, хоёрдугаарт бол бас энэ Азийн уламжилт цагаан сар энэ уламжилт баяр болж байгаа энэ хугацааг тооцоод 3 сарын 2 гэдэг хугацааг бол хэлсэн байгаа. За ер нь бол энэ эрсдлийн байдал маань ямар байх нь вэ? Энэ өвчлөл бусад байдлаас шалтгаалаад яг одоо Монгол хүн цагаан сарын баяр нь огт тэмдэглэхгүй байх юм аа гэх юм уу, тэмдэглэе гэсэн шийдвэрийг бол бид нар бол тухайн үед нь бол гаргана гэж байна. Түрүүний асуулт. Саяны эндээс асуусан асуултан дээр нэг зүйл бас дутуу байна. Ер нь бол нас баралтын хувьд асуудлаа, халдварлын түвшин индексийн хувьд асуудлаа. Тэгэхээр бусад төрлийн коронавирустай харьцуулж манад бол одоо 4 төрлийн коронавирусыг тодорхойлж ажиллаж байгаа. Дэлхийн нийтийн түгшээсэн одоо 2 төрлийн коронавирустай харьцуулж авч үзэх юм бол SARS 2003 онд гарсан SARS-ийн нас баралтыг бол 9-өөс 16% гэж тэмдэглэн үлдээсэн байдаг. MERS-ийг бол 30-аас 40% гэж тэмдэглэн үлдээсэн байдаг. Одоогийн байдлаар бүгд найрамд хятад ард улсад тохиолдсон 80 нас баралтыг нийт одоо өвчтөлийн тоо кейстэй харьцуулж үзэхэд бол энэ нэг 2.1 хэдэн хувьтай байгаа. Гэхдээ энэ бол ямар ч одоо тийм эцсийн дүгнэлт биш. Тоо баримтууд бол маш одоо хурдан өөрчлөгдөж байгаа учраас асуусан учраас хэлж байгаа юм. Халдварлын индекс гэж байдаг. SARS-ийн үед бол халдварлын индекс ойролцоогоор 3 байсан гэж үзэх юм бол энэ шинэ төрлийн коронавирусын халдварлын индекс одоогийн байдлаар Lancet болон New England Journal of Medicine гэсэн энэ хоёр бидний гол одоо барьдаг эрдэм шинжилгээний өгүүл сэтгүүлдэр хэвлэгдсэн сүүлийн хэд хоногт хэвлэгдсэн 4 өгүүлбэрээс авч үзэхэд 1.4-өөс 2.5 хувьтай байгаа. Тэгээд дахиж хэлэхэд одоо судалгаа шинжилгээний ажил бол бүгд найрамд хятад ард улс болон бусад газар маш эрчтэй явагдаж байгаа учраас энэ тоонууд бол одоогийн байдлаар гэж дандаа тодтолтой явж байгаа та бүхэн бас ойлгоо. Маргааш нөгөө онцлогоор Японоос ирнэ гэж хэлсэн хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ онцлогын тухайд бүх газрын хүртээмжтэй өгөх чадвар хэдэн одоо тоош ихээр ерөнхийдөө За амсадмаа дараага амны хаалтны бас нэг асуудал дээр байгаа. Энэ нэг олсон. За тэгээ. За саяны хоёр асуултыг ихлээр хариулдаг. Онцлогын хувьд бол бид маргааш гэхэд Монгол Улсад Японы халдварт өвчин судлалын үндэсний хүрээлэнгээс хамтын ажиллагааны хүрээнд оруулж ирэхээр яг одоо ажиллаж байна. За тооны хувьд бол нэг эхний ээлжинд бол нэг 200 ширхгийг бол бид нэр оруулж ирэх байх. Тэгээд дөрвөн амсадмаа доктор хэлсэн. Бас тусгай тоног төхөөрөмж аппарат шаарддаг. Энэ бол манад байгаа. Манайхан бас буруу зөрөө ойлголттой байх шиг байлээ. ABI 5700 гэдэг одоо бодит хугацааны PCR гэж бид нар хэлдэг. Тэ PCR машин ферментийн гинжи уруулын ийм аппаратаар бол үзэн энэ манад бол холбогдох одоо тохиргоо юм хийгдсэн бэлэн байж байгаа. Манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн давлгаа лаборатори дээр. Тэгэхдээ бид бол урьдчилсан оншоо 14-2-оос 24 цагийн ер нь вакцины гаргаад тэгтээ Япон улс руу заавал чанарын баталгаа ажилтнанд явуулах байгаа. За хоёрдугаар асуулт нь маскн дээр бол одоо та бүхэн бас мэдж байгаа манай артикууд эм ханган нийлүүлэх байгууллагууд бол энэ хувийн байгууллагууд. Бид бол одоо нийслэлийн эрүүл мэндийн газар эмийн холбооттой хамтарч манай эм үйлдвэрлэл технологийн газар ажиллаж байгаа. Нөөцийг бий болгох үн нэмэхгүй байх тал дээр. Энэ тал дээр бол бид нар маш тодорхой тоо судалгаа гаргаад ямар шаардлага тавьж яаж хамтарч ажиллагаа талаараа маргаашийн мэдээллийн цаг дээр танилцуулна. Дотоодын үйлдвэрлэгч нар байгаа. Мөнхийн тун компани жишээлбэл өдөртөө 40,000 маск үйлдвэрлэж байгаа. За одоо бас та бүхэндээ бас нөхөнтэй болох үүднээс зарим нэг нэрийг дурдж байна. Ер нь бол их шаардлага. Монгол маск гэдэг компанид бол одоо шүүлтүртэй яг чанарын шаардлага гаргасан маск доороо 100,000 шиг байж байгаа жишээтэй. Тэгээ ер нь бол зарим нэг аптекуудад маскны дутагдал
үүсэж яхийг үүсэхгүй. Гэхдээ энэ асуудал дээр бол одоо бас тооцоо судалгаатай ажиллана гэдгийг та бүхэн. Үн нэмсэн бол ямар ажил тооцох юм бэ? Нэмсэн байл гэж 500 700. Энэ яг хэдэн төгрөгтэй маск юм. За шууд хариуцлага тооцох ирэх бол одоо эрүүл мэндийн яамд байгаа эсэх гэж мэдэхгүй. Маргаашийн мэдээллийн цагаар цөмөрөө энэ талаар бас үргэлжлүүлж ярилцъя гэж бодож байна.